Монгол Улсын хурлын дарга зандан шатар орхны хөндөд хангаан бүсийн тулгуур төв шинэ хар хорон хотын байршлын бүс бий болгох асуудлыг судалж, санал дүгнэлт холбогдох шийдвэрийн төсөл боловсруулж танилцуулах өөрөг бүхий ажлын эсхийн гишүүдтэй Архангай аймагт ажиллаж байна. Архангай аймгийн Өндөр Улаан сумын Жаргалантын аманд байрлах түүх соёлын дурсгалт олдоруудыг хамгаалах, газар нутгийг улсын тусгай хэрэгцээнд авах асуудлаар газар дээр нь ажиллаж, Монголын түүхийн осгүй дурсгалт газруудын нэг үндэсний соёлын үнэт төв болсон Бугуйн чулуун хөшөө Хэрэгсүүрийн байгууламжтай танилцсан юм аа. Монголын эзэн түрний Монгол улсын тусгаар тогтнолын дахлаа, өв соёлын дахлаач ер нь бас энэ ахлагын олдуураас олж байгаа болтой. Энэ ч бидний бод батлага болдог. Амаар одоо түүхчд яриад байна гэж ярьдаг бол археологи бол боддоор нь батлагдаг түүхэн баримт баталгаа болдог учраас эндээс одоо бидний үг дээдсэн хийж бүтээж ирсэн агуу их түүх гарч байгаа. Тэгэхээр энэ орхны өндөө бол Монголын эзэн түрний төв бөгөөд одоо үнд соёлын өв төв газар юм а. Энийгээ бид хөгжүүлж дэлгэрүүлэхийн тулд энд хот байгуулах хэрэгтэй, ажил жуулчлалыг хөгжүүлэх хэрэгтэй, хөрөнгө оруулах хэрэгтэй, дэмжих хэрэгтэй. Энэ ч бас хойч үедээ бүрэн бүтэн өвлүүлж баримт баталгаа олохын тулд энийг бас юм музей болох санаачлагыг сайн гаргаж байна. Тэгэл ингээл музей байгуулна, музей байгуулахаас ахуулаад энэ чинь тэв логистикийн асуудал шийдэх болно. Тэгээ хот байгуулах шаардлагатай болно. Ингээд дистратад ирэм хөний хийхин тулд энэ газрыг тусгай хэрэгцээ давхар хэрэгтэй. Жаргалантын аманд олон тооны бугун хөшөө, түүнийг дөрсөн хоёр төрлийн 1400 орчим тахилгын байгууламж, хэрэгсүүр зэрэг дурсгалууд байрласан. Бугун чулуун хөшөө хэрэгсүүрийн тахилгын зангуулт дараагийн ертөнцид очиж байгаа хүнтэй хэвчлэн адууг оршуулдаг байжээ. Уг хэрэгсүүрийн нэг талд нь 2600 гаруй адуу тагсан байна. Бугун хөшөөдийн дүрслэл нь нарийн хийцтэй, утга агуулга тодорхой илэрхийлсэн. Дугаалбал буг, согоо, бар зэрэг ан амьтдын дүрслэл, элдв хээчмэг бүхий түүнээс агссан хотго, ном сум, тэргүүтэ олон төрлийн зэр зевсгийн зүйлийг дүрсэлсэн байна. Хэмжээний хувьд 1-4 метр орчим өндөртэй, ойролцоогоор 1.5-4 тонн хүртэлх жинтэй байна. Улаанбаатар их сургуулийн тэгмийн эрхлэгч археологч доктор Эрдэнэотор Монгол Улсын нутаг дэвсгэрээс олдож байсан хүннүгийн хаатын булшууд нь Монголын түүхэнд хамгийн өнөрт олдоруудын нэг гэж үзэж байгаагаа илэрхийлж байна. Төрт ёсны одоо тэр хүннүгийн түүх гэж бид нар яриад байдаг, модон шанил гэж яриад байдаг. Яг бодит одоо юм энэ байж байгаа. Тэгээ эндээс гарсан олдвар 2019 оны дэлхийн одоо шилдэг 10 олдварын нэг болж исэн. Энэ бол онцлог юм а гэдгийг л гол нь ойлгоод яг энэ хануу хүнөө орхон тамирын бэлчэрдэх нь хүнүүгийн дурсгал эртний төрт улсуудын дурсгалуудын юм дээр эргэжлийн юм дээр төсөв дээр нэг жоох мөнгө тусгаад өгье. А хоёр цайны Эрдэнэотор багш яриад байгаа нэг тийм онцгой бүл шиг тийм газар дээрх тийм музей болгож олон нийтэд нээлттэй музей болгож нээлттэй байлгая л гэдэг асуудал байгаа байхгүй тийм. Хүннүг үеэс хэдэн мянган жилээр хадгалагдсан ирсэн түүхийн үнэт олдоруд нь Монгол улсын түүхийн осгүй үнэт өв соёл юм а. Археологийн үнэт олдоруд бүхий газруудыг улсын тусгай хэрэгцээнд авах нь нэн чухал байгаа юм. Үндсэн хууль болон төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуульд түүх соёлын үнэт цогцлбор, хөшөө дурсгал, археологи, палеонтологийн олдоруд төрийн нийтийн зориулалттай өмч гэж заасан байдаг. Түүх соёл археологийн үнэт олдоруудыг улсын хурлаас холбогдох шийдвэр гаргаж ашиглах, захиран зарцуулах эрх нь нэгддэг. Иймд төр засгаас он цагийн түүхийн өв соёлоор дамжуулан дотоод гадаадын аялал жуулчлалыг хөгжүүлэх, бодлогоор дэмжих нь чухал ач холбогдолтой байгааг мэргэжлийн хүмүүс онцолж байлаа. Түүх соёлын дурсгал зүйлийн хадгалт хамгаалтыг сайжруулах, цаашдаа археологийн түүх судлал энэ чиглэлд хөрөнгө улсын төсөв тавьж өгч байгаа юм байна. Өчигдөр ихдээ бид одоо хар нэм алтлаг, хар балгасан алтлаг гэдгээр үз танилцахад германчуудын мөнгөөр л сүүлийн 20 жил бид алтлаг хийж байгаа байхгүй. Гэтэл Монгол улсын төсөв нэг төгөр гараагүй. Цаашдаа бид нэр энэ өөрийнхөө одоо түүх археологийн чиглэлд бол хөрөнгө гарах шаардлагатай байна гэдгийг бид нар бод байдалтай харж байна. Энэ бол түүхийн асар үнэтэй өв байхгүй юу бидэнд үлдсэн. Энэ олон улсын хэмжээнд, аялал жуулчдын хэмжээнд одоо бидэнд одоо хүмүүстэй үзүүлэх, хинвэрэ бахарх, хоош үйдэг үлдэх асар үнэт өв юм байна. Улсын хурлын гишүүдийн зүгээс үнэт өв, соёл, түүх болсон дурсгалт хөшөө газар нутгийг улсын тусгай хэрэгцээнд авч шинжлэх ухаан, археологи, палеонтологийн олдоруудад онцгой анхаарч хадгалах, хамгаалах тал дээр жил бүр улсын төсөвт хөрөнгийг тусгах талаар санал нэгтэй байлаа.